төрөөс томьёдож очсон дарганаар дарханы төмөрлөгийн үйлдвэртэй хаяа залган байж байгаа нойтон байж болох үйлдвэрийг ажилуулах гээд яаж ч оролдож, яаж ч хичээгээд үнэхээр ажиллаж дийлсэнгүй. Саяны баяжуулах үйлдвэр шүү дээ. Өмнө өвдөрсөн гэдэг ажил нойтон баяжуулах үйлдвэр баригдсан байна. За энэ нойтон баяжуулах үйлдвэр дээр бол жишээлбэл нөгөө энийг ажилуулах нэг шаардлагатай. Тийм учраас энийг бид нар одоо яг шалтгаан нөхцөл нь юунаас болоод байгаа юм те. Сая 2 дахин хүчин шалын багассан ч гэсэн ахаад ажиллагаа болчлоо гэж штэ. Гэтэл энийг түрээслэх тухай яриа нэг удаа гарсан юм байна. Тэгэхэд хэн түрээслэх гэж? Яг одоо энийг ажилуулад өөрсдөө ажиллаж чадахгүй нь гэдэг юм яриад байна шүү дээ. Энэ одоо нэг үгүй хүмүүс дээ. Тэгэхээр энийг яг эсвэл түрээсээр ажилуулчихдаг юм уу гэж. Тэгэхээр нойтон баяжуулах үйлдвэр бол 2014 онд ашиглалтанд орсон. Нийтдээ бол нэг 10 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар өгсөн бүтээн байгуулалт. Тэр үйлдвэр бол маш хэвийн ажиллагаатай үйлдвэр ажиллаж явж ирсэн. Гэтэл тэрийг одоо ингээд ажилуулж чадхаа болчлоо, болохгүй болчлоо гэж яриад байгаа. Тэгсэн мөртлөө түрээслүүлнэ гэж яриа гарсан гэж яриадсан шүү дээ. Тэр түрээслүүлнэ гэдэг чинь хэн нэгэн хүн чадчихлаа шүү дээ, тий. Тэгтэл нөгөө нэг чадах сонирхолгүй улсуудад бол ямар ч ажил бол ингээд боломжгүй биш харагддаг байхгүй.